Тэгээ яаж ингэ нэг хараа хүндэд байх шиг байна. Харин хандсан суудлын үзэл тэтэй. За энэ суудлын үзэл тэтэй. Багшлт нь яаж ийн? Аа. Аа, энэ суудц жоохон юутэй, догтлттай. Жоохон зүг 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 гэж багшаад байна. Жоохон тасцсан юм шиг. Аа, ийм байж тээ чи. Энэ суудц нь даа чи вэний суудц гинтүүлээд хүн өгөхөд үргэлдэг байна. Ээ, яа тийм чи. Чи надад хар өгдөө. Тэр хар чи. Чи их тамир татдаг юм уу? Тамир татдаггүй шээ. Ч юу болчихоос? Хэ? Юу?